Монцамын агентлаг мэдээлж байна. Дархан аймгийн үйлдвэрлэлийн үйлчилгээ эрхлэгчийн нэгдсэн холбооны тэргүүн Бүрэн Батын гурилаар улсын хурлын гүшүүн Баттөмөр дархан үйлдвэрлэлийн дэлгүүрийн үйл ажиллагаатай танилцаж санал болгосон солилцлоо. Үйлдвэрлэл эрхлэгчийн бараа бүтээгдэхүүнийг данганца дархан хотод худалдаалах бус хэрэглэгч нь хаана байгааг судлах том зах зээлд борлуулах алхмыг хийх талаар улсын хурлын гүшүүн Баттөмөр санал төвшүүлсэн. Тодорхойлбол булган хөвсгөл Ар ханга, Өөр ханга аймагт модон эдлэл, арсын эдлэлийн бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэх тухайн аймагуудад салбар нэг тал дээр ажиллах боломж бий гэдгийг ч хэллээ. Түүнчлэн борлуулалтын менежментээ сайн хийх шаардлагатай гэдгийг онцолсон юм. За энэ удаа бид нар бас улсын хурлын гишүүнийг өрсөн байгаа. За бид нар бас үйл ажиллагаа өргөжүүлэх, за үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг бас бусдад таниулах зорилгоор байгууллагын нэг өдөр гэж одоо арга хэмжээ одоо нэвтрүүлгийг бол одоо хийж эхлэх. А тэрний эхний дугаарт бол одоо бас Баттөмөр гишүүнийг ирж оролцож манай дэлгүүрийн үйл ажиллагаатай танилцаж бас үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг бас худалдаа авалтаар дэмжээчээ гэж одоо өрсөн байж байгаа. Асуудлууд бол байна. За манай дархан байж байгаа 140-50 одоо үйлдвэрлэгч нар энэ дэлгүүрт бараагаа тавьж худалдаж байна. За ер нь бол манай энэ дархан үйлдвэрлэлүү одоо нөхцөлүүдийг хийж байгаа юу гэхээр бүс гэдэг ч юм уу. Одоо энэ үндэсний онцлогтой тоо нь байгаа. За хувц дээл гэдэг. Эдний зах зээл хаана байна гэхээр хөдөө орон нутгад байна. Тийм учраас би бас нөхцөлтэй зөвлөж байгаа ойролцоо аймаг, Булган аймаг, Хөсгөл аймаг, Аранга аймаг. За тэгээд Улаанбаатар хот энэ газруудад бол өөрөөр өөрийн энэ борлуулалтын шүлжээг бол өргөтөх боломжтой байгаа. Ижил төстө одоо ерөөхдөө тэнд үйлдвэрлэж байгаа зүйлээ дарханд авч ярддаг. Энд дарханд үйлдвэрснээр тийш авч явдаг. Энэ борлуулалтын менежмент гэж хэлж байна. Борлуулалтын шүлжээнийхээ үйлчлэг сайжруулах чиглэлд нэлээд их тийм санаачлагтай ажиллах бол шаардлага бол байна. Одоо бол дараагийн зах зээл Улаанбаатар. За энэ Улаанбаатарын зах зээл рүү одоо томоохон худалдааны төвүүд дээр бол борлуулалтын цэг гаргах борлуулалтаа дэмжих ажил дээр бол бас Баттөмөр гишүүн манд бодиттой дэмжлэг үзүүлээ, талбай гаргах, түрээсийн өнгөлт үзүүлэх одоо тэр боломжоор нь бол дэмжиж ажиллая гэдээ одоо ярьж тохирлоо. 150 гаруй үйлдвэрлэгчийн 10 чиглэлийн 880 орчим бараа бүтээгдэхүүн худалдаалагдж байгаа тус дэлгүүрээр үйлчлүүлэх иргэд нэмэгдсэн байна. Харин улс орон даяар онцгой дэглэм тогтоосон энэ өдрүүдэд өдрийн орлого 30-40 хувиар буурсан гэж үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн нэгдсэн холбооны тэргүүн Бүрэн Бат ярьж байла. Борлуулалт муу болоо гэдэг тед зүгээр суух бус онлайн сурталчилгаа хүргэлтэд үйлчлэгээ зэргийг судалж түүнийг хэрэгжүүлэх шатанд ажиллаж байгаа гээ. За цаг үеийн нөхцөл байдал бол бас хүндэрч байна. Тэрийг дагаад худалдаа бол борлуулалт бол одоо бас мэдгэцгүйцээр одоо багасж байна. Гэсэн хэдий ч гэсэн бид нар бас багасж гин гэж зүгээр суухгүйгээр илүү одоо хүн хүчээ нэмж одоо маркетинг зар сурталчилгаагаа идэвхжүүлж одоо ашиглагдггүй байсан одоо тэр нөөц боломжуудыг ашиглах замаар за гадны бараа бүтээгдэхүүн хөмигдөж байгааг хэрэгэр дотоодын бараа бүтээгдэхүүний одоо борлуулалтыг бол одоо тэр орон зай руу оруулах тийм бодлого барьж бол одоо бид нар одоо сүүлийн үед хүч нэмэгдүүлж ажиллаж байна. За ер нь бас цаг үеийн нөхцөл байдалтай уялдаад бид нар бас хүмүүс гарч орж болохгүйгээр тэр шийдлийг нь болохоор хүргэлтийн үйлчлэгээ гаргаж шийдэх одоо онлайн сурчлага маркетинг идэвхжүүлэх зэргээр бол бас хүмүүстэй хүрж ажиллаж байна гэж одоо үзэж байна. Үйлдвэрлэл эрхлэгчдэд тулгунтсан гол асуудал нь хөрөнгө оруулалт байдаг. Түүнийг хэрхэн шийдэх вэ? Санхүүжилтийн хэлбэрийн нөхцөл боломжийн талаар болон Эрдэнэс 5 толгон 1072 ширхэг хувьцааг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөрөнгө оруулалтын сан болгож өгөх боломж байдаг гэсэн талаар тодруулж өгөхийг хүссэн юм. Улсын хурлын гүшин Баттөмөрийн тухайд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлийг орон нутгад шилжүүлэх боломж байдаг гэсэн гарц гаргалыг судалж өгөхөөр болсон юм. Хэрвээ шилжсэн тохиолдолд үйлдвэрлэл эрхлэгчдэд аймгийнхаа удирдлагууд харьяа газартаагаа ямар үйлдвэрлэлээ хөгжүүлэх талаар хамтарч ажиллах боломж бүрдэх юм. Дархан үйлдвэрлэлөө энэ дэлгүүрийн хамт олон нийтээс таван толгойн хувьцаатай холбоотой асуудлуудыг тавьчихсан байгаа. Тэгэхээр яг хувьцааны хувьд бол мөнгө авах гэсэн хүмүүс байгаа. А тодорхой бас амжилттай боломжтой зарим хүмүүс нь бол тодорхой тийм хувьцаанд оруулаад ингээ явах нь бас гингэндээ ашигтай байх тийм хөвлөр байж магадгүй юм. Энийг бас судалж үзэж холбогдох одоо улсын хурл засгийн газрын хэмжээнд бас ярих ийм асуудлууд бол байна гэж ингэж үзэж байгаа. Энийг бас хоёр хугацаанд бид нэр ярилцаад хариуг нөхөр ингэж сохорч байгаа. Үйлдвэрлэл тулгунтж байгаа том асуудлуудын нэг нь бол хөрөнгө оруулалт байгаа. А бидний зүгээс бол хөрөнгө оруулалтын сан байгуулъя. Энэ сангийн одоо нэг шийдэл нь бол 1072 хувьцааны ноогдлын ашгийг
хөрөнгөөр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөрөнгө оруулалтын сан болгоод өгөөч. Энэ сангаас жижиг дунд үйлдвэрлэгчд рүү арилсан журмаар, сангийн журмаараа ингэ хөрөнгө оруулалтаа хийгээд дэмжиж хөгжүүлээд явчаа гэсэн тийм бас санал дэвшүүлсэн. За миний хувьд бол юу гэхээр би эдний талаас хүсэлтэй байна. Би одоо аймагтан зориулаад тэр өдгөнсгөд аж ахуйн яам байж байгаа тэр дэмжлэгүүдийг жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх самбангаас олох тэр зээл нэг бол аймагтан жилжүүлээд тодорхой хэмжээтэй аймагтайгаа манай энэ жижиг дунд үйлдвэрийн холбоо хамтраад яг ямар ямар одоо үйлдвэрүүдэд дэмжих үү энэ чиглэлд наваах нь арай илүү оновчтой юм болов уу гэсэн ийм шийдлийг бид нар сая гаргаж байна. Уулзалтыг үр дүндээ болгох талаар аль талтай холбоотой байж мэдээлэлээ солилцож байгаар болсон. Борлуулалтын менежментийг зөв гаргаж чадвал жижиг дунд үйлдвэрлэл хөгжих боломжтой. Тиймээс нэг дор бус эрэлт хаан байн түнд нийлүүлэлтийн хийх судалгааг нэн түрэнд гаргаж, бусад аймаг хоттой хамтын уялдаа холбоотой байж өргөжүүлэхийг улсын хурлын өвшин Батөмөр зөвлөж, үйл ажиллагааг нь дэмжиж бүхэл нөхцөлөөр хамтарч шаарлагтай газруудтай холбож өгөхөр болсон юм.